Яг 250 жилийн өмнө Хятадын соёлын иргэншил мөксөн юм. Ичүүр сонжуурын 900-нд Хятадын уналт ирсэн билээ. Их Британи, Франц, Япончууд, Оросууд гээд Хятадын соёлын иргэншилийг ичгүүр тутгсан юм. Хятадын соёлын иргэншил нуруу унахын ирээр ард түмний үр дагаврыг нь амссан гэдэг. Маш олон дайны ялагдлын дараа мэдээж Хятадуудад өшөө авах төлөвлөгөө байсан. Яг үүний үеэр Мао Зэдунг төрийн эрхэнд гарсан. Хятадын коммунист намын удирдагч болсон. Тэрээр үнэхээр дэлхийг захирахыг хүсдэг нэгэн байлаа. Маогийн Хятадууд ядуу буурай байсан бөгөөд түүний алсын хараа соёлын хувьсгалын үеэр өсөглөнгөөр маш олон сая хүнээ алдахад хүргэсэн. Тэгэд яаж өсөглөнд нэрвэгдсэн дэлхийн 3 дахь хүчин өнөөгийн их агуу хүч чадалд хүрч чадсан бэ? Хариулт нь мөнгө юм. Хэрвээ чөлөөт эдийн засагт орж мөнгө олохыг хүсвэл улс төрийн байр сууриасаа татгалзаж ардчлалыг дэмжих ёстой болдог. Диктатур төр болон чөлөөт эдийн засгийг яаж холбох вэ? Магадгүй өнөөдөр Хятадууд чөлөөт эдийн засггүйгээр хамгийн баян улсуудын нэгч байж мэднэ. Тэд Америк болон зөвлөлт холбоот улсын туршлагыг судалсан. Мөнгө хэрхэн Америкийг дэлхийн том гүрэн болохыг харж, эсвэргээр микроменежмент хэрхэн зөвлөлт холбоот улсыг зөрүүлсэнийг харсан. Тиймээс Хятадууд энэ хоёр улсын аль альных нь давуу талыг ашигласан гэхүүд. Дэлхийн эдийн засгийг гартаа оруулахын тулд бага зэрэг захиргааталтыг капитализмтай нийлүүлсэн. Тиймээс Хятадын засгийн газар эдийн засгийнхаа дээд хязгаарт хүрэхийн тулд бизнес хийдэг компани шиг л ажиллацгаасан. It's the people of the United States who are the victims of what amounts to Chinese theft on a scale so massive that it represents one of the largest transfers of wealth in human history. If you're an American adult, it is more likely than not that China has stolen your personal data. Хятад улс ойролцоогоор 1.4 тэрбум хүн амтай билээ. Тэдний ихэнх нь шинэ нэрний дундаж давхаргынхан болж байгаа. Тэд нийгмийн бүхий л дэд үүсэст машин, газ, хувцас, капитал бүхнийг бүрдэж чадаж байгаа. Хүмүүсийнхээ хэрэгцээ, шаардлага, төсөөлөл болон мөрөөдлийг биелүүлэх хэрэгтэй болж байгаа юм. Тиймээс тэд эртний торгоны замыг дахин шинжилсээр л байгаа. Яг л түүхэнд байсан шиг орчин үеийн Хятадтай төмөр замар, хурдны замар, цахилгаан шугам болон далайн бомбоор Европ руу цагийн дотор арилжаа хийх гарц хэрэгтэй болсон юм. Энэ зорилгодоо хүрэхийн тулд Хятадуудад 70 орчим улсуудтай өөрсдийнхөө харилцаагаа баттгсан юм. Тэдгээр улсуудын ихэнх нь баруунтай тарамжгүй харилцаатай байдаг. Пакистан, Орос гэж цааш нь үргэлжлүүлж болно. Иймэрхүү төрлийн тарих угаалтын бичлэгүүд ч гэсэн зөндөө байгаа юм. Гэвч үүнээс илүү дараагийн том асуудал бол Хятадыг баруунтай холбодог торгоны зам нь Шинжаан уграар заавал дайрдаг юм. Хятадыг баруунтай газраар холбох цорын гац гарц. Шинжааны гартаа оруулсан байхад дэлхийг эрхшээх бол энүүхэн ойлголт юм. Шинжаан алтны нөөц болон Хятадд хэрэгтэй байгаа байгалийн баялагтай газар юм. Хятадын нүүрсний нөөцийн 40% болон шатхууны нөөцийн 25% энд байдаг. Тиймээс Шинжаан бол Хятадын стратегийн чухал түвшиц газар юм. Гэвч энэ нь уугурчуудын үлгийн нутаг. Тэд Хятадын ерөн хувийг бүрдүүлэгч хан үндэстнүүдээс тис өөр царайтай. Уугурчууд мэдээж Хятадаас тис өөр хэлтэй. Тэдний соёл иргэншил нь тис өөр юм. Тэдний соёл иргэншил нь казак болон турк үндэстнүүдтэй илүү төстэй юм. Стратегийн чухал газрын оршин суугчид тис хөндлөн шашин шүтлэгтэй байх нь мэдээж аюултай юм. Хятадын соёл иргэншлээс өөр байгаа нь тэдний эдийн засгийн дэлхийн ноёрхолд саад болж байгаа нэг зүйл юм. Тэгэхээр тэдний шийдэл нь юу вэ? The Chinese government has sent more than 1 million Uyghurs, a Muslim minority ethnic group, to centers like this for what it calls voluntary job training. US officials have previously described them as concentration camps. Тиймээс Хятадууд эхлээд хэдэн 10 жилийн өмнөөс хаан үндэстнээ тэнд суурьшуулсан юм. Ингээд хаан үндэст нь уугурчуудтай адилхан хүн амтай болж байгаа юм. Дараагаар нь уугурчуудаас илүү хаан үндэстнүүдтэй ажил, байр, амьдралын баталгаа гэд уугурчуудаас илүү харж үзсээр л байсан. Яг л Хятадын хүснээр уугурчууд нь бослох тэмцэл өрнүүлсэн. Энэ нь яг л тэдний төлөвлөгөөний дагуу болсон гэхүүд. Хэрвээ итгэл эвдсэн бол хүч хэрэглэхээс өөр арга байхгүй гэж тэд хэлцгээдэг. Өөрсдийнхөө шинэ камерын технологи хэрэгжүүлсэн. Шашны хэд үзэл гэсэн шалтгаас болж орон нутгийг бүхэлд нь хяналтанд оруулсан. 24 цагийн камер цагдаагийн газрын хяналт машинтай эргүүлгээд зэвсэгтэй албан хаагч нараас хаас айгүй болон тохоо бүрт байдаг. Өдөр бүрийн байнгын хяналт шалгалтын цэгээс болж хүн амтныг бүр залхаан цэрлүүлээд байгаа. Шинжаанд амьдрна гэдэг бол өдөр бүр хэдэн 10 удаа шалгуулна гэсэн үг. Та зах явах үед, машин барих үед, галт эргээр явахдаа хүртэл шалгуулж Хятадын шинэ технологийн туршилтанд үнгүй орж байгаа юм. Нийт ард түмнийг хянах бодлого,
нийгмийг ангилах системтэй. Энэ бүх солиотой гэмээр хяналтан доор Хятадууд хүмүүсийг аюултай болон аюулгүй гэсэн хоёр хэсэгт хувааж чадаад байгаа юм. Тэд хүмүүсээ ангисныхаа дараа аюултай гэж эзэлсэн хүмүүсээсээ ангижрах болно. Энэ нь тэдний терроризмын эсрэг явуулж байгаа үйл ажиллагаа. Тэд эдгээр хүмүүсийг нөгөөх хорих лагер руугаа илгээнэ. And ex-detainees have told CNN they were tortured inside while undergoing political indoctrination. Энд байгаа ихэнх хүмүүс нь өлсгөлөнгөөр нэрвдэж өгдөг. Заримынх нь эд эрхний хүртэл авдаг гэдэг. Тэднийг өгөхөөс өмнө Хятадуудад тэднийг тархийг угаах хэрэгтэй болдог. Торгоны заамынхаа ажил тэднийг ашигладаг. Энэ бүх уугуурчуудыг тархи угаадаг хичээл суулгадаг. Дуулууртай иргэн болохын тулд шүү дээ. Хэдэн 10 хүмүүс нэг байранд нэг нойл угаалтар хувааж амьдрах жишээтэй. Олон улсын байгууллагад мэдээж олон асуултууд байгаа байх. Тиймээс Хятадууд хэдэн жүжигчид хүнслээд модель кемптэй үзүүлэн тоглолт хийцгээдэг. Чухалд асуулт асуух үед тэдэнд хариулах хариулт байдаггүй. As hundreds of thousands of Muslims disappear into giant secure facilities, China has begun taking a few selected journalists inside. This is what it wants the world to see. Offered up as proof that these are not prisoners, but students. Willingly being guided away from extremism. First, there's no so-called genocide or forced labor or mass sterilization or other things. We call it the lies of the century. Хятадууд анхнаасаа энийг мэдэж байсан бөгөөд тэгээд ч бусад улс орнууд юу гэхэд тэдэнд хамаагүй байсан. Энэхүү хорих лагераар үнэгүй ажилчид болон шинжээ авгарыг тэр чигт нь бүгд нь хяналтандаа байлгах боломжтой болсон. Үүгээрээ нийгмийн анги давхаргын системийг бий болгож чадсан. Таны үйл хөдлөлийг дүгнэж танд оноо ангилал өгдөг систем. Үүнд бас дохиогүй байхад гарцаар гарах мэт багтдаг. Bad driving, smoking on trains. Dear passengers, people who travel without tickets or behave disorderly or smoking in public areas will be punished according to regulations, and the behavior will be recorded in the individual created information system. To avoid any negative record of person operated, please follow the relevant regulations. Хэтэрхий их видео тоглоом худалдаж авах, хэтэрхий их түргэн од идэх арх дарс хэрэглэх гэх мэт найз руугаа байнга видео кол хийх нь таныг бага оноо авахд хүргэдэг. Бүр эсэргээрээ онлайнаар найзгүй байх нь хүртэл таныг нийгмийн оноог багасгадаг. Хуурамч мэдээлэл түгэх, засгийн газрыг шүүмжлэх гэх мэт хууль бус хориотой веб хуудас руу зочлох хүртэл ор. Уяагүй нохоогоо салхилуулах эсвэл нохоочин хэтэрхий их хуцаад байвал та бага оноотой иргэнд тооцогддог. Энэ зарим нэг хүмүүсийг автобус болон галт тэрэгний тасалбар авахд хүндрэлтэй болгож байгаа юм. 我现在是已经被限制这个自由的出行了，就是订票啊，我们高铁和飞机都不行。我给你演示一下，我们用这个 APP 来订票。现在是我们从重庆到西安，我们来订一张票，订一张过几天的票。What does it say? 然后就显示那个出票失败，说我已经被法院依法限制高消费，限制乘坐 G 字头列车。 It's reserved for members of our Prime Flight program. You got to be a 4.2 or over to qualify. Oh, I'm a 4.2. I'm afraid you're actually a 4.18. Бүхэл систем нь 400 сая камерын тусламжтайгаар хүмүүсийг хяндаг. Гар утсаар дамжуулж бүх хүний хаяг газар байршлыг хянаж байдаг гэсэн үг юм. Cameras record them going through intersections, zero in on their face, and then publicly shame them on nearby video screens. За тэгвэл Хятадууд одоо өөрсдийнхөө ард түмэн болон эдийн засгийг бүрэн гартаа авчгаж, гэвч энэ засгийн газарт хангалтгүй байж. Тэд хэрвээ дэлхийг эрхшээхийг хүсвэл тэдэнд бүхэл бүтэн өөр улс хэрэгтэй болж байгаа юм. Тэд дэлхийг эзлэхийн тулд тэдэнд бүхэл бүтэн өөр улс үндэстнүүд хэрэгтэй. Тэгвэл өнөө үед яаж улс орныг эзлэн аавна гэж бусад том компаниуд хууль бус үйл ажиллагаач мэдээд байхад яаж өөрсдийнхөө эдийн засгийг үргэлжлүүлэх вэ? Хариулт нь колоничлох замаар.
Дээрүү төшөөг авахын тулд Мао Зэдунг Хятадууд дэлхийг эзлэн авах төлөвлөгөөнүүд гаргаж байж бид Хаванагаас хавуулаад Калкутта хүртэл эзлэн авах болно гэж хэлж байж. Тэгвэл 21-р зуунд бусдын дургуг хүрэхгүйгээр яаж колоничлох вэ? Неолиберализм багны ар зарим нэг улсуудад маш их хэмжээний мөнгө буцааж төлж чадахгүй зээл өгөөд байх хэрэгтэй. Засгийн газрыг хяналтанд авч хууль ёсны дагуу өөрсдийн эрх мэдлийг хэрэгжүүлнэ гэсэн үг. Хэдхэн жилийн дотор Хятадууд Америкийн хамгийн том худалдааны түнш болох Африкийг гартаа хатгаж чадсан юм. Зөвхөн 2000-аас 2015 оны хооронд 95.5 тэрбум долларын зээлийг зөвхөн Африк төвд зарцуулсан гэдэг. Магадгүй та хэрвээ эдгээр улс зээлээ төлж чадахгүй бол юу болох бол гэж асуух байх. Энэ Хятад улсын төсвийн алдагдлалд оруулна гэж бодвол тэд аль хэдийнэ энэ бүгдийг тооцоолчихсан байгаа. Мөнгөө буцааж авахын оронд тэд тэдний засаг захиргааны нэг жиг гартаа авах юм. Улс төрчдийг нь хахуулцсаар Хятад улс Африкийн улсуудыг нэг нэгээр нь эрхэндээ оруулж байгаа. Энэ нь Хятадуудад Африкт эзлэх байр суурийг нь улам бүр бэхжүүлсээр тэднийг бүхний гартаа оруулах л болно. Газар нутаг, нөөц, эрчим хүч, хоол хүнс, дэд үсэд болон төр засаг, ард түмэн гэд бүхэл бүтэн улсыг эрхшээлдээ оруулж чадна. Хаасайгүй Хятад бичиг Кени эрэгт хүртэл Хятадын бомбд байгаа. Хятадын төмөр зам Ангол байгаа. Хятадын усан цахилгаан станц Этиопид баригдсан. Тэд бүхий л Африкийн байгалийн баялаг ашигт малтплын төлөө улаарын зүтгэж байгаа. Ийм л учраас бүхий л төв дагнсан Хятад ажилчдаар дүүрэн. Үүнийгээ дагаад тэдний аримч гисэн орж ирж байгаа гэсэн үг. Том удахгүй Африк шинэ колоничлогтой болох байх. Дэлхий энийг хараад яаж чадахгүй чимээгүй суулсаар. Гэвч дэлхийг эрхшээхийн тулд Хятадд хол зам туулах хэрэг гарах байх. Тэд дэлхийн эдийн засгийг эзлэх хэрэгтэй байна. Үүнд саад болж байгаа хоёрхан хүчин зүйл байгаа. Соёл иргэншил болон цэргийн хүч. Хятадд дэлхийн 3 дугаар дайнд ялах чадамж байхгүй лээ. Гэвч тэд нийгмийн сэтгэл зүйн дайнд ялах шанс нь байгаа юм. Ингийн тулд мэдээллийн урсгалыг хяналтанд оруулах хэрэгтэй болж байгаа юм. Ийм л учраас хамгийн том өрсөлдөгч Америкт нүр тулах хэрэгтэй болж байгаа юм. Та бүхний мэдхээр Америкийн соёл иргэншил бол олон үндэстэнгүүдээс бүрдсэн соёл иргэншил үлээ. Ихэнх хүмүүс нь коммунизмын өмнө бууж өгнө гэж үү? Зугаа цэнгэл entertainment дуртай арт түмэн шүү дээ. Америк соёл иргэншил үнэт зүйлийнхээ ачаар дэлхийн тэргүүлэх гүрэн болж чадсан. Тэгвэл Хятад яаж нөлөөллөө тогтоож чадах вэ? Бүхий л мэдээлэл хаанаас олж авах вэ? Сошиал медиагаар дамжуулж. Нөлөөллөө тогтоохын тулд нийгмийн сүлжээг ашиглах ёстой гэдгийг маш сайн ойлгосон юм. Тиймээс Reddit гэх мэт нийгмийн сүлжээний том компаниудын хувьцааг худалдаж авсан. Зарим нэг ютуберуудыг хүртэл Хятадын сошиал болгох жишээтэй. That song is awesome, but check this style out. See, in many of his skits, Baker is portrayed as a confused foreigner who often proclaims his love for everything Chinese. Гэвч энэ бүхнээс хамгийн дээр шийдэл нь Барууны бүх мэдээллийг өөрсөд рүүгээ шингээх явдал юм. Тэгээд өсөр үеийнхэнд нөлөөлж тарих угаалаа хийх хэрэгтэй болж байгаа. Эндээс TikTok гарч ирж байсан. Сошиал сүлжээг хүчтэй эзэлж байгаа сайт билээ. Facebook, YouTube, Instagram гэд тэднээс илүү их хэмжээний бичлэгүүдийг TikTok-оос татсан гэдэг судалгаа байдаг. Ирээдүйн хойч үеийн тарихыг ёстой л нэг сэнсрүүлж байгаа. TikTok энэхүү богино бичлэгүүдээр таныг ёстой гарцгүй болгож байдаг. Үүнийхээ хажуугаар Хонконгийг чөлөөлөх гэх мэт бичлэгүүдийг автоматар устгаж байдаг. Тайваны талбайны тухай постыг хүртэл устгасан байдаг. Төвдийн тухай бол дурдайц ширэггүй. Энэхүү зүйлд онцох тусам таны хувийн мэдээллүүдийг хулгайлж байгааг та анзаардагчгүй. Маш их дата мэдээлэл цуглуулж байдаг. Таны хаяг, байр шилгээ, таны Facebook дээрх бүхий л утас холбоо барих дугааруудыг хүртэл бүртгэж авдаг. And what kind of data is TikTok collecting as it runs on our phones? A heck of a lot more than you would think. Images, of course, that users post, but TikTok also collects information about the messages that you send, about the apps that you use, the other apps on your phone. It collects the sites that you visit. It collects your search history. It collects your keystrokes. It collects your location data. It stores all of this and maybe lots more. And I can tell you, as the father of 2 small children who already have many of their friends on social media, even though they're quite young, I find this absolutely horrifying, and we know that it's a national security risk. Since our last hearing on this subject, the Pentagon, the Department of State, the Department of Homeland Security, and the TSA have all banned their employees and service members from using TikTok on government devices. In fact, the Pentagon even went so far as to say that employees should have their children uninstall TikTok from their personal
devices. Ийм л учраас эндхийн засгийн газар энэхүү апыг хориглосон юм. Өөрсдийг 1.3 тэрбум хүний хувийн нууц болон мэдээллийг хамгаалахыг хүссэн. Эндхээс гадуур бүхий л мэдээллүүдийг хууль бусаар гаргаж байна хэмээн шүүмжилсэн. Ийм болохоор Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдал занал хийлж байна гэж үздэг. Гэвч инглигээд энийг хэн ч тоодоггүй. Энийг ашиглаж байгаа хүмүүс яриад ч ойлгохгүй. Сургууль эцэг их олонний танил гээд BBC хүртэл үнийг сурчилдаг. Тиймээс бид тэр өрхөнд нь орж байгаа юм. Тэд биднийг олонний танил болох дуртай сошиал хэрэглээнд донтсон порнографи хэрэгтэй хэрэггүй зүйлсээр тархиад өргөдгийг маш сайн мэдэж байгаа. Тиймээс ядаж нэг зүйлээс сэтгэл ханамж авахыг хүсдгийг бас мэддэг гэсэн үг. Зөвхөн сошиал медиа хязгаарлагдаад зогсгүй тэд кино орлог, телевиз, мэдээ, сургууль болон багш нарт нөлөөлөд ихсэн. Яаж гэдгийг нь тань тайлбарлаж өгье. Хятад бол маш том зах зээл 1.4 тэрбум хүн амтай. Энэ мэдээж маш их мөнгө. Кино компаниуд гэсэн энэ зах зээлийг хүсэж байгаа. Тэгэж тэд үүн дээр хязгаарлалт тогтоодог. Тиймээс Disney гэх мэт кино компаниуд энд өрсөлдөөн багтай юм. Хятад зөвхөн жилд 34 кино гаргахыг зөвшөөрдөг гэн. Тиймээс бүхий л кино компаниуд энэ зах зээл рүү шуурцгаадаг. Таны кино энэ зах зээлд гарахын тулд та Хятадын таалалд нийцсэн байх ёстой. Хятадын талаах сөрөг сэтгэлдлүүдийг устгадаг. Кинонда та Хятадыг шагшин магтсан байх ёстой болж байгаа юм. Тиймээс зарим кинонда засвар оож тэр зах зээлд гаргадаг. Хятадын түгний оронд хойд солонгосын төвийг оруулж явах жишээтэй. Холливуудад иймэрхүү кинонууд тоглолтууд зөндөө байгаа юм. Ийм л учраас зохиол болон зарим киноныхаа найруулгыг өөрчилдөг. Жишээ нь Мулан гэдэг кинонд хүртэл гол дүрийн жүжигч нь Хятадын дээдсийн хүрээлэнгээс гарч ирж байх жишээтэй. Кино дуусах үед тэд Хятадын засгийн газар болон засгийн газрын олон агентлагууд талархлаа илэрхийлсэн юм. Сагсан бөмбөгийн тоглолтын үеэр хүртэл Хонконгийг чөлөөлөх гэсэн уриалга олсон байрсан хүмүүсийг хөөж гооргосон байх удаатай. NBA-гийн тоглогчдыг хүртэл Хятадд хайртай гэж хэлүүлж байх жишээтэй. Энэ одоо юу гэсэн үг вэ? You all are saying you don't want to take a side about concentration camps for Chinese. Okay, I'm not going back and forth with you. You told me specifically I'm not allowed. We're not allowed to hold my Google Uyghur sign. Thank you. I appreciate it. Good luck. Enjoy the game. Thank you. Thank you. You know, we love China. We love, playing there. We love everything, they're about, and we appreciate their support that they give us individually and as an organization. So, we love you. Apple-ийн App Store дээр байгаа Хонконгийн талаарх сэтгэлдлүүдийг хүртэл устгаж энтер. Blizzard e-sport-ийн тоглогч хүртэл Хонконгийн талаар комент бичгэд хүртэл $10,000 шагналаас татгалцсан удаатай. Мари зочид буудлын ажилчин хүртэл төвдийн эрхчлөөний талаар Twitter дээр сэтгэл бичснийхээ төлөө халагцсан. Энэ мэтлэн хүмүүс тохиолдсон гомдол саналууд зөндөө байдаг. Гэхдээ энэ бүхэн зөвхөн мөсөн уулын дөнгөж ориглон юм. Хятад улс Барууны соёл иргэншлийн эсрэг сэтгэл зүйн дайн хийсээр л байгаа юм. Зөвхөн мэдээлэл, телевиз, бизнесээр биш, сургууль болон их сургуулиар дамжуулж нөлөөж байгаа юм. Америк их сургуульд байгаа Хятад багш нар нууц мэдээлэл туршилтуудыг Хятад руу зөөж байгаад баригдсан цохилтууд зөндөө байдаг. Энэ нь мэдээгээр тэмчих гараад байдаг. Энэхүү USL-ийн багш агаарын нис хүчний нууц технологиг Хятад зарсан эргээр баригдсан юм. Тэгээд тэрээр 219 жилийн хорих ял авсан юм. Харвардын химийн тэнхимийн тэргүүн нууцаар $1.5 сая судалгааны материал Хятадын Вухан дахь лабораторид өгсөний ачаар авсан гэдэг. Мөн түүнчлэн өөр бас судалгааны материал өгч $50,000 авсан гэдэг ч цуу яриа байдаг. Энэхүү Канзасын их сургуулийн багш хүртэл энергийн хоёр төсөл төр гэрээтэй ажиллаж байсан. Гэвч тэрээр нууц тагнуул байсан гэдэг. Тэгээд одоо 50 жилийн хорих ял авсан билээ. Энэ залуу Харвардын хор тавтар судалгааны 21 материалыг Хятадын засгийн газар руу зөөх гэж оролдож байгаад 30 жилийн ял авсан юм. Тэгээд энэ бүхнээс яагаад 75 Америкийн их сургууль коммунист намаас санхүүждэг нөхдүүд ажиллаад байна вэ? Энэ бүхнийг Хятадууд эрс эсэргүүцэж худал суртал ухуулаг гээд байгаа юм. 48 их сургуульд Хятадын хэдэн 10 хандив өгсөн судалгаа хүртэл байдаг. Их сургуулийн кемпүүдэд гадны туршилт баригдсан олон 10 тохиолдлууд байдаг. Энэ хязгаарч олонний анхаарлыг татаагүй юм. Тэд Хятадыг буруутгахаас хүртэл айдаг. Их сургуулиуд энэ бүхэнд хүлцэнгүй байснаар өөрсдөө хамаг нууцыг алдаад дуусаад байгаа юм. Их Британд хүртэл Хятадын 500 гаруй цэрэг зэвсгийн шинжилгээ ухааны эрдэмтэд хэдэн 10 жилийн турш буужингийн технологи тэрэлт зонгос болон суперкомпьютер дээр ажиллаж байсан.
Гэвч GCHQ хүртэл үн цэнтэй мэдээлэл болон судалгааны ажлуудыг хулгайлж байдаг тухай анхааруулсаар л байсан. Бас үүний хажуугаар Хятадын нам Их Британий сургуулиудад санхүүжилт өгөх сонирхолтой байдаг. Ядаж байхад 100 гаруй их сургуулиуд ковидос бол санхүүгийн хүнд байдалд орцгоосон. Хөрөнгө оруулагч нар энийг ажигласаар л байгаа. 17 их сургууль аль хэдийн Хятадын компани эзэмшилт байдаг. Гэвч энэхүү сургуулиудад Хятадын талаарх тарих угаалт хийж байсан гэдэг тохиолдлуулч бас байдаг. Энэ бүхэн цаашаага яаж үргэлжлэхийг хэн ч мэдэхгүй. Тэдний мөнгийг авснаас дампуурсан дээр гэж ярьдаг хүмүүс ч бас бий. Барууныхан тэд боловсролын салбарыг гартаа авч байгааг харж байгаа. Тэгэд энэ бүхий л аргаар нөлөөж байгаа үед тэдэнд ганцхан л хүчин зүйл дутагдж байгаа. Энэ нь улс төрийн нөлөөлөл юм. За тэгэхээр Хятадуудад энэ дэлхийн бүх хүмүүсийн мэдээлэл байдаг юм биш. Хэрэг тэд өөрсдийнхөө улс төрийн удирдагчдад юу хийх гэж байгааг мэддэг бол тэд өрсөлдөгчдөө хүссэн зөв рүүгээ заалах боломжтой юм. Магадгүй тэд ганц сумны гарцуугаар ирээдүг захирч чадах л байх. Харин тэд өрсөлдөгчдөө яаж нөлөөлөх вэ? Эмэгтэйчүүд. This woman, Christine Fang, a Chinese national, was a student at Cal State East Bay and president of the Chinese Student Association. The FBI says she was also a spy who was trying to cozy up to Bay Area politicians, the mayor of Fremont, volunteering for Ro Khanna's campaign, and even a young Congressman Eric Swalwell. San Jose State professor Dr. Karthika Saskakumar says this form of spycraft is common. Мэдээж тэдэнд хүссэн мэдээлэл гартаа оруулах боломж байгаа. Улс төрчдийн гаруйц болон нөгөөд бүгд хэлбэрхэн нэвтрэх боломж байгаа. Энэхүү мэдээллүүд нь шууд Хятадын засгийн газарт очих боломжтой. Өнөөдрийн хотын захиргаа эсвэл маргаашийн засгийн газрын гишүүн, конгрессийн гишүүн, сенаторууд гээд дараагийн Кристин Фэний өгөөшөнд орох боломжтой болно. Энэ мэтчлийн Хятадын тагнуулын албаны хамрах хүрээнд хэр хол явахыг харуулж байгаа юм. Ирээдүйд Хятадууд Америкийн засгийн газарт нөлөөлж чадах болно. Америкийн тагнуулын албаны гаргасан судалгаагаар Америкт гэхэд хэдэн мянган иймэрхүү нууц ажиллагаа явуулдаг нөхдүүд байгаа гэж дурджээ. Англид хүртэл хэдэн 10 туршуулууд байдаг гин. 2011 онд Франц ч гэсэн Хятадуудыг царайлаг тагнуул хүүхнүүдээр дамжуулж улсын нууц хулгайлж байгааг анхааруулжээ. Хятад дэлхийг эрхшээхийн тулд бүхэл хүч чадлаа шавхаж байна. Хятадууд эдийн засгийн болон сэтгэл зүйн дайнд ялалт байгуулж чадж байгаа. Тэд дэлхийн хүн амд нөлөөлж чадж байгаа. Тэдний сул ганц хүчин цэрэг харин билээ. Америк болон Оросыг арай л барахгүй байгаа юм. Яг нь эдийн засаг бол стратегийн дайнд ялж байгаа улсын хувьд энэ нэг том асуудал биш байж болно. Гэвч батлан хамгаалах бол хамгийн гол хүч. Тэдэнд энэ дэлхийн хамгийн том тэнгисийн хүчин байдаг. Учир нь тэдний дараагийн түрэмгийлэх газар бол өмнөд Хятадын тэнгист байх болно. Тэдний тагнуулын мэдээллийн хүчээр өрсөлдөгчдийн дараагийн үйлдэлийг тэд таамаглаж чадах юм. Тэд тэнгис даалаад үйл ажиллагаагаа өргөжүүлж цэргийн сургууль хийсээр л байгаа. Тэд тэнгист Америкчуудаа өрсөлдсөөр л байгаа. Энэ бүх цэргийн сургуулийн үйл ажиллагаа нь яг л Хонконг шиг Тайваныг эзлэн авах төлөвлөгөөтэй байгаа гэсэн үг. On Friday, Chinese forces committed their largest ever incursion into Taiwanese airspace as worries grow by the day of a Chinese invasion of the Democratic Island Republic. Meanwhile, in the Middle East, Iran is on the march with its rebel militias now attacking Saudi oil fields and building up a stockpile of missiles that has Israeli planners increasingly nervous about a potentially devastating conflict happening sooner rather than later. Энэ мэтчлэн хаасаагүй дайны байдалтай байгаа өнөө үед Пентагон энэ бүхний эсрэг арга хэмжээгээ улам бүр төрүүлжүүлсээр. Where we're making good progress designing body armor that fits women properly, tailoring combat uniforms for women, creating maternity flight suits, updating requirements for their hairstyles. Тэд яагаад энэ бүхнийг хийж байгаа билээ? Хэрэг Хятад Малай зовлон Тайванаар дайруул энэ бол дэлхийн нийтийн асуудал болж хуурна. Үүний эсрэг Америкчууд яаж чадах вэ? Хэрэг Хятадууд дэлхийн худалдааны бомт аавал энэ дэлхийн эдийн засгийг боомлох болно. Магадгүй интернетэд тасалдаж магадгүй. Гол асуулт гэвэл Америкийн цэрэг дайнд ялж чадах уу? Тэдэнд ямар ч стратеги байхгүй билээ. Америкийн конгрессийн гишүүд орхинд орсоор TikTok өдрөөс өдөрт улам хүч авч байгаа үед, Хятадын эдийн засаг өдрөөс өдөрт ноёрхож байгаа үед, уйгурчууд хэлмэгцээр байгаа үед, их сургууль болон сургуулиуд мэдээллээр зарсаар байхад, хэвлэл мэдээлэл болон entertainment-ийг Хятадууд иргэшээсээр байхад, улс төрчид ч гэсэн Хятадуудад бэлтгэлсаар л байгаа үед, Армас нийт хүн ам өөрөө өөрсдийнхээ амьдралын учрыг олж чадахгүй зугаа цэнгэл хоосон сатааралд амьдралаа үрж байхад, бид дэлхий дахинд юу болж байгааг ч анзаарах сөхөөгөө бүх зүйл нэг өдөр бидний хоолон дээр тулах үед. Энэ бүхнээс бид ямар сургамж авч болох вэ? Ялангуяа энэ тухай Хятадууд нэг ч их цохиулахгүй. Барууны улс орнууд ч гэсэн яаж чадахгүй байгаа юм.
Тиймээс Хятадууд дэлхийд ноёрхлоо тогтоосоор л байна. Дижитал ноёрхол Торгоны зам эдийн засгийн харилцаа колоничлол их сургуулийг худалдаж авсаар Америкчүүдийн хувьд хамгийн том занал хэллэм. Хэрвээ энэ бүхнийг ингээд хараад суух юм бол үүний эсрэг дэлхийн нийт бодлого явуулахгүй бол Хятадын 70 дайныг зогсоохгүй бол яг 250 жилийн дараа өнөө үед бид шинэ эзэнт гүрэн босхийг нүдэрээ